Нэгвэл Монголын хүний нөөцийн боловсролын институт Монгол Данх Удаа хөдөлмөрийн зах зээл эрэлт өндөр байх хоёр мэрэгчлэр нэгэн зэрэг бүтэх боломжтой боллоо. Бүх төгсөгчдийн 100% ажлын байр хүлээж байна. Нэг жилийн ангидаа мэрэгчлийн ром болон дипломтой, 3 сарын ангидаа мэрэгчлийн дипломтой, 45 хоногийн ангидаа сертификаттай. Үүнд практикийн ажиллагаа болсон хөдөлмөр хамгаалалт, эрүүл ахуйн асуудлаар баримт бичих боловсруулалт, ажил ахуйн нэгж байгууллагын дотоод журам боловсруулалт, хүний нөөцийн хөдөлмөр хамгааллын хамтын ажиллагааны сургалт, хөдөлмөрийн харилцааг хууль тогтоомжийн дагуу зохицуулах ажлын байранд хэрэгжүүлэх, ажлын ярилцлагад амжилттай орж ажлын байртай болох, чадварлаг баг хамт олон чанартай сургалтандаа таныг урьж байна.